Жин тэгээд уул нь дундам тоглоод бас идчихтэй. Гэхдээ би бас ингэж идэх дуртай. Өглөөний цай амар хямдхан өглөөний цай. Гэхдээ өглөөд нэг өндөр идчихэд болондоо энэ чинь 300 г махта таньцдаг гэсэн. Уургууд. Өдөр жоохон ядрал кофегаа авчин би. Садан фуцаан кофе нэг шиг авчин. Тэгээ уусаа цай наяхтай. Тэрэндээ кофег найруулаас гэсрээд. Тэгээд уучна. Дүрм журм цаг нарыг ягштал баримталдаг энэ ард түмэнд торгуулийн хэмжээч гэсэн өндөр. Гэхдээ торгуулах нь ховор юм. Юутаж өглөөний цайгаа уусан оролцогчид маань өнөөдрийн даалгавар кендогийн сургуулиудаар зочлохоор явна. За өнөөдөр бас нэлээд Токиогоос гараад нэг гадар тариалангийн талбай дээр очиод ажлын гинэ. Одоо мэдгүй ямар ажил хийж байгааг сайн мэдэхгүй байна. За ямар ч үс нэг тэтгэврийн насны хоёр өвөө эм хоёр өдөөж авна гэж надад хэллээ. Япончуудад үнэхээр одоо энэ тэтгэврийн насны хүмүүс бол ер нь хүүхдтэй ажил хийдэг бахуу. Эдгээр бол зүгээр суuna гэж бол хизээч байхгүй гэж гайхамшигтай. Тэгэд их тийм сүсэг бишрэлтэй ард түмэн гэж шүү. Ер нь монголчуудтай адилхан одоо фэнкшүү ихтэй тэгж болохгүй, ингэж болохгүй, тэгвэл тэгнэ, энүүл тэгнэ гэсэн маш олон тийм зүйл байдаг гэж шүү. Бид бол сонсч байсан яг монголчуудтай адилхан аал залж болдгоо гэж байна. Одоо гэр оронд чинь аал таарлах юм бол алж болдгоо гэж шүү. Аал зул одоо таны гэр оронд байгаа муу мухай зүйлийг ингэж хөөж явуулдаг, сайн амтан гэж үздэг гэж байна. Би саяхан нэг нодлон эрэхтэй нэг гутлын дэлгүүрд орсон юм аа. Тэгээ нэг гутал авсан. Би ч өөрөө 41 л өмсдөг үнэлтэй. Тэгээд 41 альманы гутал байна уу гэдэг чинь тэр үүсэлгээ бол нэрээ. Тэгсэн 41 альманы гутал аваад ирлээ. Надад их таалагдаа. Тэгээд өмсөд өө их гоё байна гэсэн чинь гуталч чинь үгүй тань таарахгүй байна гэдэг. Үгүй надад таарч би угаасаа 41-ийг өмсдөг гэсэн. Үгүй тань таарахгүй байна. Та кинго сайзуу баг тиймэрхүү юм яриад арай жоохон том өмсдөг юм байна. Та 41 хагсыг өмсдөг юм байна гэж. Тэгээ цаашгаа явчихлаа. Гэхдээ ямар сони юм бэ? Таарж яана гэдэг гутлаа зарахгүй гэдэг. Одоо Монголд юм уу хаан чи одоо нэг газар очиод юм авах юм бол бошууган зараад мөнгө аваад явуулахыг бодсон шүү дээ. Тэгвэл Япончууд тийхгүй шүү. Сонио ард юм. Тэгсэн үнэхээр 41 хагас арьсмаар аваад ирлээ. Тэрийг өмсөд үзсэн чинь жоохон томдоод байгаа юм шиг мөртлөө үнэхээр хөл дэвтэйхэн. Тэгээ тэр хүн дараа надаа ингээд одоо хэлмэрчээр дамжуулаад ярьж байгаа юм л да. Англи хэл байхгүй. Гэхдээ уучлаарай ингээд яг таны биедэл маш дэвтэйхэн байх хэрэгтэй. Тэр л бидний зорилго. Манай дэлгүүрийн зорилго бол ерөөсөө тэр түүнээс хідэн гутал зарлах нь ерөөсөө зорилго биш. А танд дэвтэйхэн байх юм бол та манай дэлгүүрд бусаж ирнэ. Бусаж ирэх хэрэгтэй маш олон хүн дагуулж бусаж ирнэ гэдэг философи үйлчдэг юм а гэдэг маш сонин зүйлийг ярьсан шүү. Япончуудад одоо ерөөсөө ясны хүний төлөө. За ингээд superstitious гэдэг юм да одоо мухар сүсэг одоо монголчууд бид нар ч одоо аимшиг мухар сүсэгтэй улсууд би нэг сонин түүх сонссон юм байна. Би одоо энэ гадар тариалан эхэлж байгаа хоёр өвөөгөөс учраас асуу гэж бодож байгаа. Ялангуяа эмээгээс нь эртээр үед одоо ерөнхийдөө энэ оройн үдшийн цагаар эмэгтэйчүүдийг эсгэрхийг хордог гинэ. Шүгэлдэх биш шүү. Шүгэлдэх чинь арай өөр. Гэдэг чинь шүгэлдэх. Гэдэг чинь эсгэрх. Эмэгтэйчүүд яагаад эсгэрхийг хордог байсан гэхээр тэрдээ 1700 онд аль шоугуных нь үед юм дээ одоо ерөнхийдөө эмэгтэйчүүдийг маш доорд үздэг байсан. За тэр бүр тусмаа хижээвэр амьдтыг эмэгтэйчүүдээс дээр үздэг байсан. Тэр дондоо нохоо муурыг дээр үздэг байсан ийм үе. За эхнээд гарах юм бол эмэгтэйчүүдийн шүдийг ингээд хараар бодчихдаг. Одоо хүртэл нь ажилладаг юм. Япон эмэгтэйчүүд инээхтэй бол дандаа ингэж гараараа дарж инээдэг. Тэрнээсээ бүр ингээд уламжлал болоод одоо хар шүдээ харуулахгүй гэж ингэж инээдэг болцсон. Тийм уламжлалтай юм байлаа. Тэгсэн яагаад эсрэж болохгүй гэхээр яг тэр үед одоо энэ prostitution буюу биеийн үнэлэлт маш их байсан. Одоо ч Японд одоо бараг албан ёсоор гейша гэж зарлагдсан. Ер нь Японч хоёр эмийг бол албан ёсоор зарлагдсан улс шүү дээ. Нэг нь биеийн үнэлтийг бол гейшагаа зарлагдсан, нөгөөх нь мафиг бол якуза гэдэг ингээд зарлагдсан юм сонио улс шүү дээ. Бараг тэр нь ч амар баг зүгээр ингээд нөө чаагаад ингэж ягаар ингээд зарлаад ингээд явцсан ч бараг дээр байдаг гэдэг үү. Тэгээ тэр үед бол одоо эмэгтэй хүн биеийн үнэлтэд тааралцсан эрэгтэйгээ гэж дууддаг байсан юм байна л та.
Тэр үднээсээ одоо үед одоо эхчүүд, ээжүүд ялангуяа охин хүүхэдтэй битгий орой үдшийн цагаар эсгэржээ. Тэгэх юм бол чамааг могоо ирээд аваа явчихна гэж. Тэр могоо гэдэг нь нэг ёсондоо эрэгтэй хүний бэлэг эртэл юм байна л. За ийм сонин зүйл байна. Очоод өвөө эмээнэр бол одоо энэ залуучуудыг бол хамаагүй илүү мэдж байгаа гэж бас очиж асуу гэж боддог. За ингээд газар тариалан эхлэхээр явж. Токиогийн их сургууль дотор буюу Токиогийн их сургуулийн кампус дотор ороод ирлээ. Тэгээд үнэхээр гоё юм байна. Яаж одоо хүүхдүүдийг, оюутнуудыг суралцах боломж бололцоог нь олгож чинь хүсэл эрмэлзлийн тэмүүллийн төрүүлж чинь тэр бүгдийг аюун гоё зохицлооч бүтээж хийж цацсан. Эм сайхан кампус дотор ороод ирлээ. Хотхон дотор гэсэн шүү. Тэгээд одоо нөгөө Канада буюу ингээд нөгөө ингээд мотор зогтдог сэлгэмтэй модон сэлмээр турладаг тэр тулааны урлагийн одоо бас спортоор чилж болно. Тэрээр хичээлэх гээд одоо орж иж. Гэхдээ одоо яана би бүр гайхаад яг үнэлэхэд. Одоо ингэсээ тачигнаал дуурайд байна. Тэгээд бодвол ингээд нөгөө хамгаалтын юм зүүдэг байх гэж бодчих. Тэгэхгүй бол одоо тэгээд толгоо шууд цохиулна шүү дээ. Гэтэ бисаа Game of Thrones-ыг буюу нэг хаатын тоглоом синтетик тоглоомыг үс тусгасан. Тэр сэлмээр бас харцсандаа бол нэлээд сайн туршлагатай. Сэтгэхгүй аюухан да. Практик төсөөл бол байгаа. Тэгс практик бол байхгүй байна. Гэтэ одоо орж үзье. Одоо зүгээр анх удаа хичээлээд үзэхэд гоё мэдрэмж төрж магадгүй би төрөх байх гэж бодож байна. Гэхдээ энэ дээр бол амар сонсогч чинь хардаа зүгээр байлтахаас гадна амаараа ойрлох нь амар чухал байна шүү дээ. Амаар нэг биер ингээд шуум гаргаж байна шүү дээ. Одоо тэр орох уу? Яана. Мэнгэлаа гал ойрлоод байна энд. Энэ газар бол Токиогийн их сургуулийн цогцлбор. Хүн сурч боловсроход юу хэрэгтэй вэ? Тэр бүгдийг нэг дор цогцлоод чадсан газар юм билээ. Харин энэ удаад оролцогчид маань Японы бас нэгэн үндэсний спорт кендогоор хичээллэх нь. Монголоор бол үндэсний бүх эсвэл нудраган тулааны банд зоо, монгол зоо гэх зэрэг төрлүүдтэй ижил төстэй. Кендогийн спорт одоогоос 300 орчим жилийн өмнөөс хөгжиж ирсэн Японы үндэсний спорт юм. Маш их дуу чимээ гаргаж энэ сургуулилтыг хийдэг. Энэ нь спортынх нь өөрийнх нь бас нэгэн онцлог юм. Энэ сэлмний маань одоо модон сэлмний маань энэ дээдлээ утсан дэш харах юм байна. Тэгээ яг барихын хувьд яг ижлэн барьж байна. Хөлөө 100 талын хөлийнхөө өсгийг өргөж байна. Хагас нуулаад. Тэгээ ерөөдөө бэлтгэх байдал. За. Амар чимээ. Яна бид нар ингэж ярьдал би л шууд дуучин биш байх болно. За. Анхлан суралцж байгаа оролцогч маань энэ төрлийн спортоос их хол хүн чиглэлээ. Ануу хатан кинонд хэрхэн тогоосныг нь та бүхэн санаж байгаа бах. Монголын бахархал болсон тулаанч бас домогт хатан шүү дээ. Гэхдээ одоо гадны спортоор хичээлж байна шүү. Аха. Окей. За. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Southern Coffee. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв.
Sodom Foods эрүүл мэндийн ундаа. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээн. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсхэн хүний биеийг төгсөмжлөгч хар сэрэмсийг бүтээжээ. Хар сэрэмс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж арьсыг чангруулан эсийг сэргээж залуужуулна. Дорны гайхамшигт хар сэрэмс Монголд. Бусдаас ирж хүчтэй. Эрүүл мэндийн зөвийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Эрхэм хүндээ барих нандин бэлгээ Mild Cosmetics-аас. Сар шинийн бэлгийн багцууд худалдаанд гарлаа. Сайхан шинлээрээ Golden Gobi. Би цаг үетэйгээ зогцож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо чимс Kagome. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. За, Фужино-сан, аригато гозаимашта. За, өглөө эртхэн босоод манай багийнхан за Токиогийн төвөөс бараг 2 цаг гаруй шахуу явсаар байгаад юм сайхан тариалангийн талбай дээр хүрээд ирлээ. Тэгээд 21 мянган төгрөг одоо Японд 2100 йены реалити шоуд оролцож байгаа орсогч маань ерөнхийдөө өдөр болгон нэг даалгавар биелүүлэх хэрэгтэй, нэг ажил хийх хэрэгтэй. За энэ маань ч гэсэн цаанаас бас тийм утга учиртай юм шиг байгаа. Бид хоёрыг аль болохоор биеийн хөдөлмөр хийлгэж, аль болохоор хурдан өлсөж, аль болохоор мөнгөө хурдан юмд зараасаа гэсэн ийм үднэс энд авчирсан болов уу гэж би хувьдаа харж байгаа. За өчтөрийн хувьд бол кендо хэмээх одоо энэ martial art гэдэг энтхийн том сайхан тийм үндэсний одоо спортоор бас хичээж үзлээ. Нэлээд хөлс гарлаа. Оройн шууд өлссөн. За өнөөдөр намайг бол энэ тариалангийн талбай дээр өвөөтэй хамт ажил гэж байгаа шиг байна. Ер нь бол Япон улс бол 127 сая хүн амтай маш том улс. Гэхдээ энтхийн нэг одоо хамгийн том шүдний өвчин болж байгаа зүйл бол одоо шүдний өвчин ч байхдаа уг нь бол их сайхан зүйлийн урт наслалт одоо японочдын дундаж урт наслалт бол одоо 82 настай гэж байна. Одоо Фужино-сан гэхэд одоо 76 настай. Одоо хөвгөл өнөөдөр ингээд ажиллаа хийсээр урд нь бол мундаг улс төрч байсан гэж өөрөө сая ярьж байна. Тэгээ би хөгжимчин хүн гэсэн чинь би ч гэсэн тэгвэл ийм ямар нэг тийм сонин нэртэй бас хөгжим бас залуу наснда тоглож байлаа. Чи бит хоёр бол улс төрчөөр ажиллах юм байна, хөгжимчнөөс ажиллах юм байна гэдэг. Ер нь бол их тохирж байгаа хоёр гэж үзэж байна. Тэгээд Фужино-сан би юу хийх вэ? Би одоо би тийм хүч хөдөлмөр хийх хэрэгтэй гэсэн чинь гоо яг манай хол одоо энэ ч юм байцаа одоо хятад байцаа гэж бид нар ярьдаг да, байцаа тарьдаг. Дээрээс нь Япон сонгон тарьдаг. Одоо дөнгөж үйлчлэгнийх нь сезон эхэлж гин гэж ярьж байна. Тэгээ намайг одоо энэ ятгахтаа энэ сонгон яг хуу чи услаа жоохон туслаад өгвөл надаа их сайн байна гэсэн зүйлийг ярьж байна л да. Тэгээд одоо ажилдаа орох гэж байна. Ерөнхийдөө эрчүүд нь нэг 65 настай тэтгэвэр дардаг, эмэгтэйчүүд нь 60 наснда тэтгэвэр дардаг. Манайх ч болохоор 55 60 байгаа байх гэж бодож байна.
Тэгээд хичнээн тэтгэврт гарсан ч гэсэн Японы засгийн газар настай хүмүүсийг одоо ажлын байраар хангах, ажилтай байх тал дээр бол маш их анхаардаг. Та бүхэн анзаарсан бол таксинд яваад орох юм бол дандаа настай хүмүүс ажиллаж идэг. Одоо энэ тентхийн цэвэрлэгээ, одоо янз янзын ажлуудыг дандаа настайчууд нь хийж идэг. Одоо Японд нэг зүйл их одоо бид нар анхаарах хэрэгтэй. Аливаа нэгэн одоо настан буурал ингээд ажил хийж яхад нь зайлууд гээд очиж тусалж бол болдоггүй. Тэрийг бол Япончууд одоо тусалж ийн гэж үзэхээс илүү энэ нөхөр миний ажлын байрыг будаах гэж чинь гэж одоо үздэг. Тийм учраас бол туслахтаа та бүхэн гоё асуугаад ингээд одоо явах нь зүйтэй шүү гэдгийг хэлье. Ингээд хожиноосаа what I have to манай бол англиар мэдээж мэдэхгүй. За ямар ч байсан ингээд туслаад энийг ингээд услая да. Окей. Окей. Гэхдээ энэ одоо юу биений үчин чинь баг амралт одоо нөгөө манай найз нар загсанж явцгаад гээ. Би бол одоо багасаа жоох та манай өвөө нөгөө баг намайг ан амтан алж болохгүй гэдэг нэг тийм даадгуултай. Тийм учраас загс магсанд явдггүй, ам манд хийдгүү. Гэхдээ нэг найзуудаа дагаад загсанж явсан чинь ч бас их сайхан амралт юм байлээ шүү. Тэрнтэй адилхан энэ бол одоо ямар юмных нь ажил байх вэ? Окей. За ус маань дууслаа. Тэндээс хэрэг хусалдаг мусалтыг нь бол би мэдэхгүй юм байна. Гэтэ ямар ч байсан тэгээд бас хэрэгтэй байдгүй дээ. За хамгийн гол нь энэ сайхан хөрсөн дээр тарьж ургуулсан одоо ерөнхийдөө эко бүтээгдэхүүн гэж хэлж болно доо. Эдрийг бол одоо энэ засгийн газраас нь бодлуулалтын дээр нь бол маш тусалж анхаарч өгдөг. Тийм учраас эдгээр бол одоо тархил үүрэгтэй борлуулах бол санаа зовлтгүй. Одоо ялангуяа энэ тэтгэврт гарсан тэтгэврийн насны ажил эрхэлж байгаа хүмүүсийнхаа бүтээгдэхүүн нэгдэг бол хамгийн түрүүнд зах зээл дээр нийлүүлэх тэрийг авахын бол цаанаасаа юм бодлогоор дэмждэг учраас манай хүмүүст бол одоо юу гэдгийг борлуулах тал дээр бол санаа зовх зүйл байхгүй. Тэгээ энэ сайхны талбай дээр яг том бишээ энэ бол ингээд тэгээ энэ хоёр хөгшөнд бол тэгээд өдөржингөө энэтэй сайхан ажиллаа хийгээд ерөөсөө Япончууд бол зүгээр сууна гэж бол хизээч байдгүй. Ийм сайхан ард түмэн. Үнэхээр одоо хайр хүрмээр ард түмэн л дээ. Яалцдаггүй. За энэ Япон ногоон сонгон гэж энэ одоогийн яг үргэлжлэгээний байдалтай явж байгаа. Тэгээ энэ цагаан жижигхэн энэ чулуунууд нь юу юм гэсэн кальц гинэ. Одоо кальцаар ингэж одоо бэхжүүлж өгч одоо яадгийн байгаа энэ сайн ойлгосонгүй. Гэхдээ яг Японд нэг хэцүү зүйл нь ер нь Япончууд ер нь хэл ус их муутай. Ер нь бол гадаад хэл сурыг одоогийн залуучууд нь арай өөр болсон байх. За ер нь бол нас гарсан хүмүүстэй бол хэл нэвтрэлцэн гэдэг бол тунчиг хэцүү зүйлтэй. Гэтэ яг тэгээ нөгөө дэлхийн нэг хэл байна. Body language. Body language-ээр услан гэдгийг би сая тэгээд ингээд ярилцаад явчихсан шүү дээ. Асуудалгүй шүү дээ хаа. За өнөөдрийнхээ даалгаврыг ямар ч хэлсэн мо хоёр өвөө эмээ хоёрдоо туслаа сайхан ингээд гүйцэтгэж. Мэдээ сайн чиг авах хэрэгтэй байдаг байлгүйдээ бодвол. Тэгээ энүүгээрээ сайхан ингээд энэ тороороо бүтээчдэг юм шиг байгаа. Тэгэл яг хоо манайх бол одоо 365 хоногийн 300 гаруй хоног нь нартай сайхан нарлаг Монгол гэдэг улс шүү дээ. Япончууд бол тийм нарлаг бол биш. Ялангуяа борооны сезон 4 сард эхлүүл одоо тэгэл байнга л бүрхэг байдаг. Бид нар харин их сайхан удиралт нь таарж ирлээ. Оройдоо сайхан бороо орчоод өдөр яг зураг авах болохоор ингээд сайхан цэлмийгээл. Ер нь бол манай баг морьтой явж байгаа гэж хэлж болно. За ингээд 1 2 3 4 игнэг услах юм байна. Ямар та нар ямар 4 игнэ бүтэн услахыг зураг авалтаа биш яг хөө ингээд амрахгүй өдөө би ус цаашаа ажиллаа хий да. Газар тариалан эрхэлж буй хүмүүс бүгд л тэтгэврийн насны хөгшөд байх юм билээ. Өнөөдрийн даалгавар хийгдэж буй энэ газрын эзэн гэхэд залуудаа улс төрч байсан хүн юм. Ингээд тэтгэвртэй гарсан хойноо ногоо тариалдаг их л даруухан ард түмэн юм да. За 4 янзын хөдөлгөөнтэй юм байна. Тэгээд одоо ингээд толгоороо зохино. За баруун талын яг уртлыг барьж байгаа гар бол сул. Одоо сул буюу уян наалахаа байх хэрэгтэй байна. Зөөлөн доотлын гар бол чанга. За тэгээд ингээд баруун буурлуул. За
Ингээд зүүн буурлуу. Тэгээ чигээрээ. Би ингээд зэгцтэй байх хэрэгтэй. Яг маш масар хурдтай, маш шалгамгай, нүд маш хурцах хэрэгтэй юм байна. Тэгээ хөдөлгөөнүүд бол маш шалгамгай хурдтай. Яг бол оюун ухааныг бас зэгцэлж өгдөг юм маш гоё цэвэрж өгдөг ийм спорт юм болоо жоо. Гэхдээ миний хувьд бол арай болохгүй юм. Яагаад би дуучин учраас одоо эдгээр шиг ойрлоныг бол би чадахгүй. Тэр ингэж ойрлох юм бол хоолойгоо өвдөх юм гэсэн. Тэгэхээр ингэж ойрлож яаж бас ийм нэрч хүч хурдан шалмаг хөдөлгөөн гардаг багтаа. Тэгээ нүд бол маш хурцах хэрэгтэй гэж байна. Эдгээр штэ энэ спортоос маш их кайф буюу таашаалтай зүйлийг ард юм шиг санагдлаа. Тэгээд Япон хүн болж төрсөн. Япон хүмүүс яг энэ кендо буюу яг энэ урлагаараа одоо байлдах ч юм уу. Ер нь бол дээр юм байлданаас үүссэн баа шүү тий. Тэгэхээр эндээс асар их зориг ирч хүч тийм одоо хүчтэй зүйлийг мэдрэх юм болов гэж бодож байна. Тэгээд энэ ард байгаа залуучууд бол амар ирч хүчтэй маш их энергитэйгээр байлж байна хоорондоо. Тий. За, аригато гозаймас. Кендо бол Японы үндэсний тулааны урлаг бөгөөд мэдээж анхлан үүссэн нь самурай нарын бэлтгэх сургуулалттай холбоотой юм. Энэ тулааны урлаг нь зөвхөн бие бялдрын хувьд гэхээсээ илүүтэйгээр хүний ёс суртахуун, эрдэм мэдлэг, амар амгалангийн ёсыг сургадаг юм гинлээ. Сайн байцгаана уу? Токиогийн 3 дугаар дамжааны оюутан байна. 3歳とか4歳 Японы үндэсний тулааны урлаг кендо нь Эдогийн үеэс буюу одоогоос 300 орчим жилийн өмнөөс үүдэлтэй. Япончууд хамгийн багадаа 3 настайгаас эхлэн кендогоор хичээллэж эхэлдэг. Ямар нэгэн спортод суралцсан хичээллэхэд техник арга барил их чухал ч гэсэн би бодохдоо спортод хүний мөн чанарыг гаргаж ирэхийг илүүд үздэг. Кендо бол сая хэлсэн шиг буюу хүний мөн чанар дотоод ертөнцийг илүү ихээр гаргаж ирдэг спорт юм. Тийм болохоор би кендогоор хичээллэж өөрийгөө нээхийг хүсдэг. と言われています。 За тэгээд яг ойл дээрээ бэлтгэлээс ерөөхдөө жоохон хоол ундээгүй бас ачааллахтай байлаа. Тэгээд бэлтгэл хийлээ. Саяны бэлтгэлээ тэгээд бас эдгээр дуу чимээ маш их юм их тийм бас хөө ядрахаар юм байна. Тэгээд Кагоме өнөөдрийнхөө нормыг хүртэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд 100%-ийнхаа одоо шинэхэн 100 юм одоо гаралтай, байгалийн гаралтай юм сайхан ногооны шуусаа уугаад өнөөдөр тэгээ сайхан хараад амарьяа. Яг хоош. Кагоме жуус гэдэг одоо манай гэрээр дүүрэн байгаа, өрөөгөр дүүрэн байгаа. Аяг гоё харагддаг. Гаднаас. Тэгээ уусан ч аяг гоё юм байна. Одоо өөрөөс илүү хөдөлмөр гаргаж энэ жуусыг суулж уух юм байна энэ нэвтрүүлэгт. Тэгээ баярлалаа. And this is my country's traditional chocolate. Golden gobi, yes. Gobi is meaning is desert. Ингээд маш үнэтэй сайхан урлагаас заасруулсан маш баярлалаа. Тэгээд нутгийнхаа үндэсний чоколадыг өгье. Амттныг өгье. Баярлалаа. Thank you so much. Яг үнэ баярлалаа. За амар өвгөн байна ч. Ямар ч байсан өнөөдрийн даалгавраа даваад гарсан оролцогч маань сэтгэл дүүрэн байсан юм шүү. Учир нь кендогийн урлагаар хичээллэх нь энэ ард түмний мэдрэмжээс багч гисэн өөр дээрээ мэдэрсэн хэрэг. Ёс дэг жаягтай энэ тулааны урлагаас өнөөдөр илүү их эрч хүчийг мэдэрсэн байгаа. За ингээд нэг оруулаад
За. 一度しかやりませんかね。 За. Окей. За гэж байгаа. За өвөө надаа ерөнхийдөө ингээд энэ ногоон сонгонуудыг яаж анхнаас нь ингэж өрсөлдгийг зааж өгч байгаа шиг байна. За. Ингээд цаанаас нь бүх юмыг сайхан бэлдээд өгч амар юм байна дөө. No. За буруу удаа явчихсан шүү. Матио. Гот шпат. No удаа явчихсан шүү. Нарийн юм байна дөө. Ахаа хөлөө хийх. Ногоон сангины үр суулгах ажлыг өнөөдөр хийх нэ. Ингэхэд манай оролцогч урд нь ногоо тарьж байсан болов? Өөрөө буруу хийгээд байна. 컴퓨터 За өвөө уг нь зааж өгч гэсэн. Өвөө өөрөө бас буруу хийгээ явж та. Ер нь бол эндхийн боссны эмээ юм байна. Эмээ бол бүх нарийн ширээ эмээ хийдэг. Өвөө бол зүгээр надтайгаа адилхан услалт хийдэг. Тэгээ дээрэс нь бас эмээг жоохон загнаад байна уу юу? Өөрөө буруу хийчихэд. Нэг нүхэнд харахгүй байл гэд эмээг загнаад байна шүү дээ. Миний яг уг нь нүхнүүдийн тааруулах хэрэгтэй юм шүү дээ. Окей? No. Чаа нарийн хийдэггүй юу? Яг тэр энэ нүхнүүд л орох юм байна шүү дээ. Ингэж дараад. Окей. Үрслэгийг одоо энд юу хийх гэж байна? Өрнүүдээ хийх гээд. Хөрснөл юм байна л да. Корео. Окей. Good. Үрслэх гэж байгаа юм байна л да. Гэхдээ Японд ногоо тарихад арай илүү амар бололтой. Ажлын багж нь хүртэл илүү хялбар юм. Бүх нүхнүүдийн бол ямар ч байсан Харин байр. дүүрэх ёстой болов гэж бодож байна л да. Okay? What do you think? Сонгон тарихад хүртэл нарийн ажиллагаа шаардаж байна шүү. Чигжиж өгд юм ба шүү дээ. За сураад авчихна. Окей. Коре. Окей. Pull it, yeah? За энэ жигэд. Окей. Чугаас л мундаг л та. Окей. Good. Окей. Зан. Thank you. Коре. эргүүлэх юм уу те?そう。Yeah. Put it back in. Энэ чинь ерөөсөө зүгээр хэвэн юм байна шүү дээ. Good job. Then. Маш нарийн юм байна шүү. За одоо цэнхэн сонгоны нэг өвөр нь багш байна тийм үү? Not all? No. Яг нэгнийгээр тийж орж. Окей. Тийм байна. Балах юм байна. Чи юу? Ногоо тариад байгаа мó? Нөгөө нэг ийм жоохон багтны тоглоом байдаг байсан. Тэрийг тоглоод байгаа мó? Окей? Нүхэндээ ороогүй. Зарим нэг нүхэндээ ороогүй шүү. Японд газар тариалан эрхлэхэд тийм ч тохиромжтой биш. Нийт нутгийнх нь 70% нь уулархаг бас ой модтой. Тэгэхээр үлдсэн жаахан хэсгээ 100%, бараг 200% ч ашиглаж мэдхээр болсон юм. Нин ялангуяа энэ ард түмнийг цагаан будаагүйгээр төсөөлөхгүй шүү дээ. Тэгэхээр газар тариалан гэдэг ямар их чухал болохыг харж болно. Би авчид үрийн цөөхөө хийх ёстой байсан бүгдийг асгаа хийсэн шүү дээ. Ингээд тавьчих юм байна шүү дээ. Угаасаа ингээл хаан тавих юм бол тэнд байна уу? За байхгүй шүү дээ.
There's no space. There's no space. Yeah. Өөр нь жоохон ер нь бол ерөнхий босс бол имэйл юм байна. Ерөнхий босс бол имэйл юм байна. Окей. Change. Okay. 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 Aba. Good? Okay. これで水たっぷりあげてくれますか？ 조금 더 도크멘트. たっぷりあげてくれますか？ 자. 누구 뭐 나가놓고 갈아드릴게. Good? 자, it's done. 자, ямар ч байсан ногоон сонгон яачлаа. Thank you very much for your son. Arigatou gozaimashita. Small present for you. どうもありがとう。 Mongolian chocolate わ and kagome juice. Nice. Thank you. あ、どうもありがとう。 За ямар ч байсан өнөөдрийнхээ даалгаврыг алдан оноо нэг хийлээ. Тэгээд бас гоё lifetime experience байлаа. Урд өмнө би одоо үсэлгээ ногоо могоо бол тарьж үзэж байгаагүй. Тэгээд 25-ийнхаа буйнаар бас тэр дундаа бүр Японд ирээд Японы нарийн ногоо тарихын сайхан болцоог орсон өвөөдөө баярлалаа. Thank you. За одоо өвөөдөө тулгачдаа кампай. Кампай гэдэг чинь ер нь Японоор бол дуустал нь ерөнхийдөө бол нөгөө баатам одоо ёроолын хуурай байдаг гэсэн тийм ханз гэж би ойлгосон. Зөв буруу мэдэхгүй байна. Кампай. Энэ бол манай Кагомегийн 30 нэр төрлийн одоо ногоо орсон ийм гайхамшигтай жуус байгаа. Ногооны талбай дээр ирээд ногооттой жуус уусан чинь сайхан байна шүү. Окей. За ингээд дараагийнхаа даалгавар руу явцгаая. Өнөөдрийн даалгавар амжилттай биелэгдлээ. 2100 йены реалити шоу нэвтрүүлгийн даалгавруудыг та харж байгаа бол илүү биеийн хүчний бас хотоо тонхолцуулж мэдхээр даалгаврууд байгаа. Энэ ч тэр манай нэвтрүүлгийн онцлог, оролцогчдын шалгуур болж байгаа хэрэг юм шүү. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдрал. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс Кагоме. Японы хүнс эрүүл охин хүрээлэнгээс энгийн сэрэмсний ангаагч эрдэс бодисын хэмжээг нано чихэндог ашиглан 100-аас 500 дахин ихсхэн хүний биеийг төгсөмжлөгч хар саримсыг бүтээжээ. Хар саримс нь сахар болон бамбай, мөн цэвэрших процессыг сааруулж арсыг чангруулан эсийг сэргээж залуужуулна. Дорны гайхамшигт хар саримс Монголд. Шиндээ сайхан шинлээрээ Golden Gobi. Бүсгүйдээ цагаасан эрт цагаан үстэй нүүрт хүчгүй. Салон дефро цагаан ус бодох зориулттай бодгийг мэрэгжилтнүүд танд хүргэж байна. Салон дефро нь Америк агуулаагүй тул өнөр нэг сар хагасын турш онгон барина. Түргэн хугацаанд өөрөө бодох ялбархан хэрэглээт 4 төрлийн тижээлийн найрлага нь усыг гялалзуулж даргамшиг зөөлөн бодно. Та 6 төрлийн өнгөний сонголтоос өөрт тохирохыг сонгоорой. Салон дефро эмэгтэйчүүдэд зориулсан үсний бодлого. Бусдаас эрүүл. Эрүүл мэндийн зөвийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Би цаг үетэйгээ зогцож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг.
аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Устдаас ухаантай. Эрүүл мэндийн зөвгийн бол тайцаа. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар Сармис, Хаан Сармис. Аавын дуртай сарамстай чили. Лайф амьдралыг шинээр амтгах. Сар шиндээ сайхан шинлээрээ. Мид хаус урал хичээлийн үйлдвэр. Өгөөж юм бол азын суглаатай. Азийн суудаатай ийм боогоо өгөөжөөс. За миний хөө сарсан сайхан шинжилж байна уу? Хин чи яасан гоё билэгвэ хөө яа? Та юри чи органик зөвгийн болыг аав ээжтэй бэлгэлээрэ. Гэрэлтөө. Амьд байгалыг амт шим, уудаг ногоо жимс, Кагомри. Сансар Улаанбаатар шин салбар нээтлээ. Сайн уу? Би бүх насныхан зориулсан супер хүнс спирулина байна. Би 60 төрлийн шимт бодисыг тэнцвэрт байгуулдаг. Дэлхийн номер 1 эрүүл хүнс юм аа. Таны биеийг хөргөөжүүлнэ, хүч шүлтийн харьцааг тэнцвэржүүлнэ, шимт хичээлээр хангана. Дархлааг төгс тэтгэж таныг бүх төрлийн өвчнөөс бүрэн хамгаална. Эрхэм сэсэг үзэгсэнтэй хатагтай сонголт. Дархлааг төгс тэтгэх спирулина. Шүлтлэг хөх ногоон замаг. Эрийн хиймэр сэргэх эд баялагын мөн хийм бэлэгдэлтэй шорон гахажил айлчлан ирлээ. Та 5,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаад зэнэглээд 50,000 бонус нэгж 5 ГБ дата хэрэгтэй болоорой. Mobicom. Хүнээр өнөөдөр хэн хоолнд автлаа? Илүү хэмэл, илүү боломж олсон дээ. Долоо хөтөлбөр. Хүмүүхний хүлээдээ. Хайртай хүмүүсээ баярлуулах боломж. Хамтдаа дайрах боломж. Илүү хэмнээ. Илүү боломж. Чита. Докторь пиццагаа үндсэн үнээр нь 2-7,000-аар, 3-7,000-аар пицца хатын салбараас очиж аваарай. Илүү хэмнэх, илүү боломж. Пицца хат. Гриппаблок. Би чинь чихрийн шижинтэй шүү дээ. Санаа зовлтгүй. Энэ бол цаахар агуулаагүй. Гриппаблок. Гэхдээ би хүүхэд штий. Тийм ээ. Гэхдээ энэ бол хүүхдэд зориулсан гриппаблок. Гриппаблок. Ханетик болоклно нөгөө. За шуутхан хэлэхэд ханетик хашраана. Гриппаблок. Ханетик хашраана. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Пайло Пас.
Өв уламжлан дээдлэх өргөжин дэвжих өөдөө дээшил хэм бэлгшээлтэй шорон гахай жил айлчлан ирлээ. Та 10,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 100,000 бонус нэгж 10 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобиком 8 гишүүн төгөлдөр цай шинжлэгдэж хэрэглэхэд хялбар боллоо. Сайхан цай чанаж юу. Эрийн хиймэр сэргээ хэд баялаг инх мөн хийм бэлгдэлтэй шорон гахай жил айлчлан ирлээ. Та 5,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 50,000 бонус нэгж 5 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобиком Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Аз жаргалтай болчир насыг санагдуулсан таны ламт жинхэнэ орос чигнэг Коровка авиасис дистрибьютор Баттрици компани. Ариуна цагаан сарын хамгийн том үзэсгэлэн худалдаа хүн нүм болж байна. 1-р сарын 12-наас өдрөөр 11 цагаас 21 цагийн хооронд болж байна гэж шүүхөө. Өчигдөр төрөгчийн аян мон сэмийн сангаар эхэллээ. Өв уламжлан дээдлэх өргөжин дэвжих өөдөө дээшил хэм бэлгшээлтэй шорон гахай жил айлчлан ирлээ. Та 10,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 100,000 бонус нэгж 10 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобиком Эрийн хиймэр сэргээ хэд баялаг инх мөн хийм бэлгдэлтэй шорон гахай жил айлчлан ирлээ. Та 5,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 50,000 бонус нэгж 5 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобиком Эх жилийн бэлгийн өнгө цагаан сарын мэдээж таны чигээр тансаг амтнаа манай сүнчид дэлгүүрээс хүссэн хэмжээгээр сонгож аваарай. Хөдөлгөөний авч та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Баттрици компани. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Сайхан бүхнийг сагсанд нь дүүргэж кул сангал кул карт. Сансар айлцэг. Агд байгалыг амт шив уудаг ногоо жимс Кагоми. Өгөөчийн хэвийн бов үнэхээр өнгөтэй. Азийн суудатай хэвийн бовоо өгөөж өс. Сар шиндээ сайхан шинлээрэй. Мидхаус урал тижээлийн үйлдвэр. Багчуудын дуртай чихэрлэг чили. Лайф амьдралыг шинээр амтгах. За баяртай. Сайхан амраарай. За. Өнөөдөр өглөө 7:30 гэрээс гарсан. Одоо бараг 9 хагас болж байгаа шүү. Тэгээд амар үнэхээр амар ядарлаа. Тэгээд хөлч алхдахгүй шүү. Ингээ яг төв цумаас манай гэр айгу ойрхон. Жаа өсөж чинь. Нутгаа санжин. Юу вэ? Бүр толгой нүд ам эргээд өсөд нүд ам эргээд гэр болохгүй юм биш. Манай гэр шинэ нүлөө. Тийм ингээ манай айгу ойрхон. Тэгээд энэ бүр ингээ 5 хагас гэж бүр хав харахгүй болчдаг. Одоо 9 хагас болж байгаа гэдэг чинь уже бүр манай Монгол бараг шөнийн 12-1 цаг болж байгаа юм шиг. Магадгүй бид нар арай дасан зохицож чадаагүй болохоор тэгээд дээр нь бас петролийнхаа 4 жиргэн мовд жоохон чангахан шиг явж байгаа учраас магадгүй ах л да. За тэгээд гэрлэгөө орлоо. Гэртээ олзъя. Ингэж нэгэн гэртээ ирэх гэж Токио хот бол 14 сая хүн амтай дэлхийн хамгийн том хотуудын нэг. Тэр ч утгаараа энд нэг газараас нөгөө газар байрлаж байгаа буудалд очих гэж их цаг зарцуулна. Мөн эрт харанхуй болдог эгчээлхүү цаг хурдан өнгөрдөг газар юм билээ. За Токио хотод ирсэн жуулчин гээчдийн заавал үзэх ёстой газрын нэг бол энэ Шибуя дүүргийн энэ
том уулзуур. За энэ уулзуур юугаар алдартай байдгийг гэхээр яг энэ ногоон гэрэл асж байгаа хэдхэн хормонд нийтдээ яг ачааллын үед бол 3,000 хүн энэ уулзуурыг ингэж галтдаг гэсэн юм бас статистикийн тоо байгаа. За ингээд энэ алдартай газар хүрсэн ирсэн нэг шалтгаан бол манай 2100 йенээр Японд 10 хоног гэсэн реалити шоуны хүрээнд манай бас нэг ивент өтөгч Sodom Foods байгаа. Sodom Foods-ийн бүтээгдэхүүнийг энд хүрэлцэн ирсэн жуулчд бас тараах ийм сонин содон даагуур авсан. Яг л мэддгээрээ би энүүхийн уулзуурын хажуухан талд Хачико гэдэг одоо манайхан бүгдээрээ мэдэндээ хүн болгоны мэддэг нэг хөөрхөн нохооны хөшөө байдаг. Ер нь бол Токиодод ирсэн жуулчин гейчдийн хамгийн уулзах төв цэгнэ гэж хэлж болно. Улаанбаатарчууд бид нар хаана уулзах вэ гэхээр Сквадрын талбай дээр уулзъя гэдэг бол Япончууд за тэр дундаа гадна дотны гейчд Токиод хаана уулзах вэ гэхээр Хачико хэмээх энэ нохооны хөшөөн дээр уулзъя гэдэг ийм бичигдээгүй дүрмтэй. За энд хүрэлцэн ирсэн зочдгийчтэй бас Sodom Foods-ийнхаа энэ нэрсний цайг бас амтлуул одоо энд одоо амтлан гэж байхгүй ямар ч үсэн сурталчилгааны үүднээс тараа гэж бодлоо. За тэгээд хэдүүлээ Хачико нохоон дээр очие. Токио хотын хамгийн их хүн цугладаг газар бол энэ уулзвар Хачико нохооны хөшөө юм. Мөн өнөөдрийн даалгавраар Sodom Foods-ийн нэрсний зөгийн балтай цайг хэрхэн тараахыг харцгаая. Sodom Foods-ийн содон даалгавар байлаа. За эндээс ингээд тараагаа явуулъя да. Excuse me. It's a Mongolian tea. Blueberry tea. It's very tasteful. Please take it, yeah? Thank you. Arigato. Excuse me. Hello. It's a Mongolian tea, please. Yeah, try it. Hello. Excuse me. One tea. 자, 이시게요. Excuse me. Hello. Present. Mongolian tea. Take it. Excuse me, sir. Just take it. Зарим хүмүүс ээлдгээр хүлээж авч байхад зарим нь шууд л татгалзаж байлаа. Мэдээж олон хүн цугласан газрын хойно ирээнтэй бараантай. За ямар ч тач өнөөдрийн даалгавраа биелүүлсэн манай оролцогч. Ирсэн зочин гейчдэд Японы ард түмэнд Sodom Foods-ийнхаа нэрсний цайг ямар ч байсан хараагаад амжилттай дууслаа. За өглөө нөгөө капсул гэдэг сонин буудалд одоо Кагомийнхаа бананы нэг жүүсийг уугаад гарсан. Одоо цагид болж байна. Одоо бараг 7-8 болж байна. Тэрнээс хойш хилэн дээрээ нэг ч юм тавиагүй явж байгаа. Ер нь жоохон толгой ирэх марктай байна. Одоо эндээс нэг бууд руугаа очиод бас нэг авсан хүнслээс нэг ганц хоёрын бас идэхгүй бас арайч болохгүй хаа гэж бодож байна. За ер нь даалгавруудыг бас өөрийнхөө хэмжээнд гайгүй хийгээд явж байгаа байх гэж бодож байна. Тэгээд мэдээж Токиод ирсэн хүн болгон заавал энэ Шибуягийн уулзууд дээр ирэх ёстой. За тэр дүрмээ ямар ч хэлсэн биелүүлчлээ. Энд ч одоо хитгэж ирж байна да. Би маш олон удаа ирж байна. Маш олон нэвтрүүлэг хийсэн. Ахаад 25-ийнхаа одоо буйнаар ахаад энэ ч нэрлээ. Эрэг тоолтол гоё байдаг юм уу? Ягаад чинь одоо энд таалагддаг орой өдөш одоо хийх зүйлгүй бол энэгээр яриа жоохон сэлгүүцээл, дэргүй уушаа хийшээ явах их тийм гоё байдаг. Маш олон гадна дотны зуучид энэгээр холигддог. Ер нь бол тэгэл амьдрал жинхэнэ буцалдаг газар гэж бол дэлхий дээр бол энийг л хэлнэ дээ. За ингээд явжлаа. Амьдралч буцалж байна. Ийм орой болсон гэх ч үү дээ. Магадгүй энэ гудамжны амьдрал харанхуй болсноор эхэлдэг мэт. Учир нь жуулчид залуусын гол уулзах газар нь энэ газар юм. Түүний дагсан дэлгүүр хоршоо уушин газарч их байх юм. За амар ядарлаа тэгээд өнөөдөр гэртээ ирчлээ. Яас нэг жоохон юм хийж идээд айхтар хэм хийхгүй зүгээр аюу жоохон нэг юм төр зөр ингээ хоолоор ороод ходоод нэг сайхан зөвлөн болчихоор нэг хэлбэрхэн юм авсан хүмүүсэрээ хий. Тэгээд мэдээж би дуртай учраас мисо супыг хийж идэнэ. Тэгээд дүүфэн дуртай дүүфэгээ энэ удаад би шарж идэ гэж бодоод байна. Тэгээд шүлээ ээчлээ. Энэ дайсоос бидэрт ирсэн, надад ирсэн энэ аяга их хөөрхөн ганцхан хүний шүл буцалгаж идэхээр юм вааран аяга. Тийм аяга айгу амар юм байна. Би Монголд очиж чад энэ аягнаас заавал очиж олж авнаа. Айгу хөөрх юм. Тэгээд түмпүнд ичээ тэрийг дараа нь аяг руу шилжүүлэхгүй те. 2-3 сав баглаа ингээд сав
бодол заавар болохгүй их амар аюу айтах юм байна бас. Ээжтэй ч бас хэлмээр л юм байна. Би бол бодохдоо өрсөлдөгч маань ер нь дандаа бэлэн юм авсан байх. Шууд одоо юу гэдэг те. Ингээд нэг хийж идэх биш. Ингээд бэлэн хагас боловсруулсан бүтээгдэхүүнүүд байдаг штэ. Би голдуу бол өрсөлдөгч байгаа package food буюу пакетлцсан. Уггүй бол халаагаад идчихдэг. Уггүй бол хайрлан тавган дээр зур задлал халаагаад идэхэд боломжтой ч юм уу. Уггүй бол бэлэн гом байж магадгүй буцалсуус игээд. Тэгээд идчихдэг. Тийм амархан хоолнуудыг л би сонгосон болоо гэж бодоод байна. Ганхуу хоол хийгээл очиргоо тогооч хийгээл галын ард зогсоолох бас хүмшааха. Бодолтой хоолнууд хагас бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн юм хоолнууд бол Японд бол даа юм ялангуяа баг Японоос үүссэн байж магадгүй их алдартай. Тэгээд нөгөө тэр бенто энэ тэгээд ингээ бооцсон сав баглаа бодол сүлдээ энэ өөрөө ингээ нөгөө хоолны урлаг болцсон. Тэгээд маш гоё. Зүгээр гэрээ эзэгтэн дээр нөхрүүдтэй хүүхдүүдтэй сургуульд нээж өгж явуулдаг л тийм хоолнууд нь үнэхээр бүр их гоё нүд булаан бүр юм арааны шул сасгаараа маш штэ. Шүл маань болж гин. Тэгээд артлын цаатлын гавлыг асаад. Энэ газ бэлтгэх юм бас гоё юм аа. За эн чин гэхдээ нэр ядраахгүй, өсөхгүй гэсэн мөртөө биэнд их витаминлэг юм билээ шүү дээ. Харсан юмсаасаа нэгээд угаасаа нэг үлдчихэж, хоёр үлдчихэж байгаа бас тал юм даа. Энэ өнөр нь яг тийм их гоё хоолны хөвтөд төвлөхөр юм өнөртэй байна. За буцаад өчим хар сарамс маань хөрчөнд жаах албагүй зүгээр тасалгааны температурт ингээд бас гэртээ ил ингээд нүдэнд харагддаг хэрэглэж болох газараа тавьчвал бас муудаж зуудах ойлголт өрдөөсөө байхгүй. Тийм юм лээ нэг даваа тал нь бид нар шиг ингээд заавал юм болгоны хөрчөндөө их гээл хөрчөнд л байвал мууддгүй сайн гээл гэдэг чинь тэгээд тийм биш юм лээ. За миний шүл одоо яг угаасаа ийм материал авсан юм чинь тэгээд Йоо яах вэ? За дүүбогоос шарж гин. Нөгөө устай ясан учраас ингээд амар чимээ гарч ин дүүфүнийхээ галыг жоохон багсгачих. Мэршин тоогооч хийдэг ажил саяныхаа. За миса супны хамтлагчийг хий чи нөгөө далайн байцаа маань ингээд идэхэд ийм гоё болдог. Аа? Тэ үрждэг хоол. Би одоо үрждэг хоол гэдэг байгаа шүү дээ. Бас нэг жоохон хийчи. Оройныхоо хоолн дээр гэрээ шатаачихч тунд өглөө шүү. Азвуулж ус байж таарлаа. Хоолуудын тарин санахгүй ах юм. За уус яг хүнсний бүтээгдэхүүнүүд цуглуулад авч явж байгааг нь бол харсан. Тэгэл яг жоохон махтай. Бүр ингээд тэгээд барыг тусагч грамм марч авч явах шиг. Энд бол грамм л яг грамм нэг манайхаар зүгээр ингээд сам биш эднэрд өөрөөсөө ингээд пакетлаад зард юм шиг үлээ бүр хүн бүр аимшигтай жоохон грамтай ч гэсэндээ хийгээ зарж идэг юм билээ их сонио. Энэ болон зөөлдөө ер нь бол энд ажиллахгүй л амьдарч чадахгүй гэсэн нэг бас нэг юм ойлголт авч байгаа. Тэгээд даа ялангуяа би л өмнө ингээд харж хахад ингээд өөр бусад оронд ингээд ажиллаар ингээд явж хахад Япон жуулчтай аяг таардаг. Гэхдээ Япон жуулчид дандаа настай хүмүүс одоо манайхаар бол тэтгэврт гарцсан хийх юмаа хийцэн бүтээцэн дөр өвтө өсгөөд өндөөлгөөд амьдралд нь хүргэсэн ч юм уу дандаа тийм насны хөгшин хүмүүс жуулчилж идэг. 90 юмгүйр дөөсөө ингээл энэ орчинд нэрэл амьдрал ингээл харж хахад нэрэл тийм юм залуу наснда эднэрсээ бор бокс хийлгүү ажиллаж амьдарч те одоо ирээдүйнхэн одоо өөр хойчхон ч юм уу өөртөөхөө ч юм уу ирээдүйн одоо настай болоод бас үнэхээр настай болсон хойноо мөнгөгүй ингээд бас өвдөж саваад харах хаандах хүн байхгүй бол бас хэцүү шүү дээ. Тэгэхээр эдгээр бүх юмаа л тооцоолж бас боддог юм байна л да. Би бас тэгж бодлоо. Тэгээд залуу насндаа бол үнэхээр эрвэхээр бас ажиллаж амьдардаг. Тэгээ нэгэн л энэ нутгийн Япон улсын иргэн Япон хүн болоод төрсэн юм чинь их нутагтай. Энэ нутаг нь өөрөө их гоё өндөр хөгжилтэй, дэлхийн топ хөгжилтэй гайхамшиг бүтээдэг орнуудын нэгд ордог. Тэгэхээр эдгээрт бас залуу наснда аялаад яваад хаас илүү ажиллаж амьдраад хөрөнгө мөнгөө цуглуулад ингээд ирээдүйн сайхан амьдралыг бэлтгэх нь бол маш чухал юм шиг байна. За миний хоол угаасаа болцсон. Би яриагаа өгөөд жоохон хоолоо хүлээлгчлээ л дээ.
хоол маань болчлоо. Ингэрлээ асаач. Би энэ ногоонд аюул дуртай. Манай гэрт бүр ингээ уур тутаараа байдаг. Энийг бас далайн замгийг бас хоньны маханд ханаад энэ төр том уурсан хүүхдэд хоньны махан шүлтэй, хоньны махаар маш жижиг ирчээд тэгээд сарамстай яг энэ шүлийг хийж өгөхөд маш гоё болдог. Тэгээд дамаа бага насны хүүхдүүд төр танид төрсөн хүүхдүүд бол аюу хурд идэгдэг бас. Далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүнд мэдгүй аюу дуртай шүү. Би анх 2006 онд соёл урлагийн сургуулийг онцлогтой төгсөөд тэгээд анх гэрийнхандаа шагнуулаад хилэндээ салгаж байсан. Тэгээд эрхгүцэг насаа тэндээсээ байгаль нуур дээр манай гэрх намайг амрааж ирсэн. Тэгээд тэрнээр л анх далайн хүнсний бүтээгдэхүүн тэгээд жинхэнэ орос хүнсний бүтээгдэхүүнүүдийг анх идчихсэн. Тэгээ одоо бол би тэрнээс хойш маш олон орноор явсан. Мэдээж анхныхаа бол гүцгөө 56 7 орноор явсан гэхэд чинь би хамгийн анх явсан эрхүү байгаль талаа маш их сандаг. Хамгийн гоё нь тэр байсан санагддаг шүү. Тэгээд тэрнээр анх би seafood гэдэг юм идэж сурсан нөгөө ганцаар явж байсан учраас нөгөө захиалсан хоол нь нэг тийм хоол байж таарад. Тэгээ идэхээс өөр аргагүй байдалд хүрсэн. Харахад бол юу гэхдээ үнэхээр амт нь маш гоё байсан. За манай үзэгчид одоо ямар жоохон хоолойг харж байгаа шөлтөөгөө нэлээд энэ ч айгүй их болчтой шүү. Тэгээ араас нь миний орон дээр нэг гоё бэлэг ирсэн байх шүү. Би санаас хойш хараал нүд унгаалаа. Утга эрдэсээ далт ихгүй. Шууд ширэндээ суугаа хоолоо идэх чинь шүү би ч одоо. Одоо энэ дүүфүү чинь 0 уураг штэ. 0 калорийн уураг байгаа. За тэгээд хоол хийхэд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд энэ удаа хоолоо нэг сайхан гоо тайван шиг ганцаараа бас хүний нутагт ирсэн байна. Тэгээ юм бодож байгаа юм шиг. Юм бодож байгаа юм шиг яг юм жоохон бодоодох юм. Тэгээд амьдрах чинь бас их утга учиртай янзын гоё юм биш үү. Тэгээд яг юм бодоод өөрөө нэг сайхан гоё тайван. Амьдралын утга учирыг 2100 йен реалити шоунд ороод хоол идэнгээ ойлгож байна уу да? Амьдрахч сайхан да сайхан. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Содон цай. Бусдаас содон амьдр. Тийм шүү. Бусдаас залуу. Эрүүл мэндийн зөвгийн балтай цай. Эрхэм таны зөв сонголт гэр бүлийн тань содон хэрэглээ. Миний нэг өдрийн ногоон хэрэгцээг хангаж чаддаг учраас, үрдмийн хэрэгтэй учраас, ирчүүч бэлгэлдэг учраас, эрүүл мэндэд сайн учраас, дархлааг минь дэмждэг учраас бид Кагомыг сонгодог. Гоо үзэсгэлэнтэй харагдахын үндэс нэгдүгээрт үс. Өөртөө ихтэй байхын үндэс нэгдүгээрт үс. Амжилттай байхын үндэс нэгдүгээрт үс. Гоё үс, гоо төрх, ичикам. Бидний амьдралын хамгийн нандин дурсамжууд гэр бүл, хайртай хүмүүстэй минь бичигдсэн байдаг. Тэрхүү дурсамж, хайрын нандин шаглаа нь аз жаргал юм. Аз жаргалын амт уудаг ногоо жимс
Kagome. Үндэсний контентийг дэмжин ажиллагч, дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент итгэгч Mild Cosmetics. Ивент итгэгч Хар сармис, Хаан сармис. Аавын дуртай сарамстай чили. Лайф амьдралыг шинээр амтгах. Сар шиндээ сайхан шинлээрээ. Мид хаус урал тижээлийн үйлдвэр. Өгөөж их боо азин суулаатай. Азин суулаатай хэвийн боогоо өгөөжөөс. За миний хөө сарсан сайхан шинжилж байна уу? Хөөе чи яасан гоё бэлэг вэ хөө яа? Та юри чи органик зөвгийн балыг аав ээжтэй бэлгэлээрэ. Гэрэлтөө. Амьд байгалийн амт шим, уудаг ногоо жимс, Kagome. Сансар Улаанбаатар шин салбар нээтлээ. Эх жилийн бэлгэлийн өнгө цагаан сарын мэдээний дээж таны чигээр тансаг амтнаа манай сүнчид дэлгүүрээс хүссэн хэмжээгээр сонгож аваарай. Хөдөлгөөний өвч та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ. Баттреци компани. Аюуна. Цагаан сарын хамгийн том үзэсгэлэн худалдаа хүн молд болж байна. 1-р сарын 12-наас өдрөөр 11 цагаас 21 цагийн хооронд болж байна гэж шүү. Өчигдрөгчийн аян монс эмийн сангаар эхэллээ. Өв уламжлан дээдлэх өргөжин дэвжих өөдөө дээшил хэм бэлгшээлтэй шорон гахажил айлчлан ирлээ. Та 10,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 100,000 бонус нэгж 10 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобико. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Сайн уу? Би бүх насныхан зориулсан супер хүнс спирулина байна. Би 60 төрлийн шимт бодисыг тэнцвэрт байгуулдаг. Дэлхийн номер 1 эрүүл хүнс юм аа. Таны биеийг хургуужүүлнэ, хүч шүлтийн харьцааг тэнцвэржүүлнэ, шимт хичээлээр хангана. Дархлааг төгс тэтгэж таныг бүх төрлийн өвчнөөс бүрэн хамгаална. Эрхэм үсэг үзэгсэнтэй хатагтай сонголт. Дархлааг төгс тэтгэх спирулина. Шүлтлэг хөх ногоон замаг. 8 гишүүн төгөлдөр цай шинчлэгдэж хэрэглэхэд хялбар боллоо. Сайхан цай чанаж юу. Аз жаргалтай бочир насыг санагдуулсан таны ламт. Жинхэнэ орос чигнэг. Коровка. Авиасны дистрибьютор Баттреци компани. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Эрийн хиймэр сэргэх эд баялагын мөн хийм бэлгдэлтэй шорон гахажил айлчлан ирлээ. Та 5,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 50,000 бонус нэгж 5 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобиком. Хүнээр өнөөдөр хэн хоолнд автлаа? Илүү хэмнэл, илүү боломж олсон дээр. Долоо хөтөлбөр. Хүн бүхний хүлээдээ. Хайртай хүмүүсээ баярлуулах боломж. Хамтдаа надайлах боломж. Илүү хэмнэл, илүү боломж. Чита. Докторь пиццагаа үндсэн үнээр нь 2-р 7,000-аар 3-р 7,000-аар пицца хатын салбараас очиж аваарай. Илүү хэмнэх, илүү боломж. Пицца хат. Өв уламжлан дээдлэх өргөжин дэвжих өөдөө дээшил хэм бэлгшээлтэй шорон гахажил айлчлан ирлээ. Та 10,000 төгрөгийн үлэм жүржигдэх бэлгийн картаар дансаа цэнэглээд 100,000 бонус нэгж 10 ГБ дата хэрэгтэй болоорой. Мобико. 8 гишүүн төгөлдөр цай шинчлэгдэж хэрэглэхэд хялбар боллоо. Сайхан цай чанаж юу. Аюуна. Цагаан сарын хамгийн том үзэсгэлэн худалдаа хүн молд болж байна. 1-р сарын 12-наас өдрөөр 11 цагаас 21 цагийн хооронд болж байна гэж шүү. Хеликобактерийн эсрэг шин шийдэл Pilo Pass. Сайхан бүхнийг сагсамдан дүүргэж кул сангал кул карт. Сансар айлцгий. Амьд байгалийн амт шим, уудаг ногоо жимс, Kagome.
Өгөөжийн хэвийн боов. Үнэхээр өнгөтэй. Азийн суугатай хэвийн боовоо өгөөжөөс. Сар шиндээ сайхан шинлээрэ. Мидхаус урал хичээлийн үйлдвэр. Багчуудын дуртай чихэрлэг чили. Лайв амьдралыг шинээр амтлах. За хоол идчихлээ. Ойрт чинь бүр ингээд нөгөө Монголд ч бас аюух амттан гоё шоколад, торт, кейк иддэг үуч юм. Энэ дээр нөгөө бүх юм хумигдаад, түгчигдээд, хаагдаад, боогдоод. Гэтэ яг нөгөө дөрмийн явцад ингээд амжилтаа сайн даван биелүүлвэл гоё шоколадаар бэлгүүрнэ гэсэн. Тэгсэн чинь өнөөдөр яг бүр амттай идмэр санагдажсэн чи яг нөгөө алтан гойг миний дуртай брэнд минь орон дээр бүр ингээ сүндэрлэнхэн байна. Тэгээд одоо бүгдийг нь бол идэж болохгүй бах ярихтаа л миний шүүс гооччлээ л да. Өдөр тэдэн шиг гинэ. Өдөр танцсан шиг гихтэх юм. Нууцаар идэж чадахгүй би чинь айгүй үнэн чиштэй. Тэгэхээр чи яаш нууцаар идэх юм бол чи аюул нууцаар идсэнээ идсэнгээл хэлчих байх. Яг хоо тэгээд ганц шиг гэлэмч ганц шиг хэлээд ганц шиг болно. Сайхан амдаа уусгаад амтыг мэдрээд. За энэ шоколадны бас хавыг үзүүлчихье те. Надад түрүү бас аюу таалагдсан. Ингээд дээш ингээд монгол гэр ингээ өрхөн ингээ нээлттэй. Тэг ингээ дотроос ингээ тоон байгаа. Энэ гэхдээ бас дизайнерын манай монголчууд их мундаг бодож зохиож гаргасан. За чихрнүүдэд түр зэрэг насгачээ. Ингээ дотор их гоё нараа алаг мэлхий шагаа ингээ монгол ингээ гэр те олбогтой. Тэг өнөөдрийнхөө нормыг би идчихье. Түрүүн яг нэг юм жижигэн ширхэг хар сэрэмс идсэн. Бас тэр үнэхээр бас бологдуулдаг шүү. Тэгээ ер нь бол миний хоол бас жоох ихтэй л ашиг байна. Тэр хар сэрэмсээ идсэн. Тэгээ сая вега яг шууд уугаа шарсан дүүфүү гэдэг араас нь ингээд нэг шоколад идэх юм бол миний өнөөдөр хоол бол ихтчлээ. Өнөөдөр би хүссэн дайсаагаас надад нэг юм гоё өнөртгүүлэгч. Ингээ сайхан 50 унтахад өнөртгүүлэгч. Гэхдээ тэгээ бас Япон орн ч нөгөө сүнс мүнс ихтэй гэж яриад байдаг шүү дээ. Тэгээд би ч нөөрөө нөгөө их сүсэг бишрэлтэй бас их аимхан. Тэг юмыг яаж мэдхөө өнөөдөр нэг сайхан бүтэн ойртон тэгж удаад. Ер нь бол шин дав гэл сэрэл байгаа л да. Тэгээд энэ нөгөө төв замтайгаа орох учраас машин дуурал энэ аюу сонсоод дотроо ийм галтай. Тэгээ дээр ийм хөөрхөн тавг шиг. Тэгээ арома ийм ойл буюу ийм үнэртэн тос загсан. Тэгээ энэ хүнийг тайвшруулдаг. Тэгээ мат энэ Japon буюу Japонд бол бас дайсаг юм байна шүү дээ. Өнөөдөр орчуулагч охиндоо хэлээд тэгээ тосыг загсан. Өнөөдөр үнэхдээ аюу гоё лавандрын миний дуртай би лавандарт аюу дуртай байхгүй юу? Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Дайсогийн бүтээгдэхүүнүүд хэрэглэхэд хялбар, тун, аятайхан юм билээ. Амар гоё нэртэй юм байна. Энэ тэгээд та ийм жижиг нэг аюу удаа хэрэглэх юм шүү дээ тэгвэл. За тэгээ гоё үнэртээд өчтөр би энэ нүрэндээ маск түрхэж хонсон. Өнөөдөр маск түрхэж хоноочлохгүй хаа. Тэгээ сайхан нүрээ цэвэрлээд оронд ороод нам унтлаа. Яг үнэлээд амар ядарчин. За унтлаа. Шууд унтлаа. Эдүү унгаа нам амшгүй. Өтсөр усаа олдохгүй. Зүүд битгий зүүдлээсээ гэж унтлаа. Өнөөдрийн альжаалаа тайлж амрах цаг болжээ. Маш их хөдөлгөөнтэй энэ хотод ирээд 3 дахь хоног гэж байна. Өдрийн явдалдаа манай оролцогч их л ядарчтэй. Дахиад 7 хоног бидний өмнө байна. Хичээгээрээ Отгонжаргал минь. Бас сайхан амраарай. За цагт болж байна. 9 сагс. Өнөөдөр зүр явж хичнээнч даалгавар биелүүлүү, хаа хурж явчихв. Өглөө нөгөө капсул хотелд ганц кагомигийнхаа нэг бананы жуус уугаад гарсан. Тэрнээс хойш юу ч хил дээр тавьж чадсангүй. Явсаар байгаад ирлээ. Гэхдээ өнөөдөр би гомго идэхгүй гүрийнхээ шийдлээ. Нөгөө уламжлалт ганц өндгөө чанчлаа. Дайзогийнхаа энэ керамик саунд амар хэлчих ш. Дайзогийнхаа энэ ер нь миний ширээгээр юу л байна? Дайзог байна. Ер нь ингээд энэ одоо энэ Кагомегийн нэг мундаг менежер бүсгүй байна. Энэ ёстой хүн панаалтан гэж
орж ирээд Ганхуухаа та манай энэ керамик сав айгуу гоё шүү дээ. Та ингээ өндөг ингээ та айгуу их ядарч байгаа хөх те. Одоо орой ирэх юм бол та ингээ хөдөн дээр сайхан манай энэ дайзогийн бүтээгдэхүүнийг ингээ хөдөн дээр тавьчих юм бол айгуу өглөөсөө амар гоё сэргэлэн босч ирнэ шүү дээ. Ер нь салфет хэрэгтэй Ганхуухаа энэ хүүхдийн хэлтэй гэхдээ ямар ч үнэ тань авахгүй шүү дээ. Бараг идэж болно гэж. Та Ганхуухаа тааш нэр орой айгуу гоё ном уншдаг шүү дээ. Айгуу хөргөн чинч гэдэг тавьдаг. Ингээ сайхан ном уншихтай нэг нэрээ ястан. Таны жиж бодлон жижиг өрөөч гэсэн ингээд бас муу зуухад үлдэг ингээд яг японочууд ийм муур тавьдаг шүү дээ айзог их шүү. Тэг үнэстэн бас гоё ингээд та мам тавьчих ёо. Юу дүүрэл дайзо. Бас Mild гэдэг нэг компанид очсон. Тэдний харин надад ашгүй нэг хэрэгтэй мөчлөө шүү. Над чигийн тамхичин хүнд бол энэ тэн жовтой тамхиад атоо ийшээ хүмүүсээс аваа хийгээ явж хахад энийг амар юм байл. Монгол байдаг гэсэн. Манайхан бас энийг аваад хармалчаад явж ивэл амар юм бэл. За ингээд нөгөө бүтэн нэвтрүүлэг спонсор ярьсаар гол үндсэн ажил дааж орж чаддгүй үндсэн юм ааж ярьж чаддгүй энэ нөгөө айхтар ном оройжин гол ном уншихын Японы талаар ахал мэдээлэл зориулахын ер нь ярих тийм заавч хөлөө олдох нүг юм ч гэдэг. Олдох байлгүй дээ бодвол сайн бас хэдэн өдөр байна. За манайхан тэгээд сайхан л байна. Одоо бас тэгээд жоохон туржуу яач юу. За одоо 3 хоног дотор арайш бас тийм хурдан турчих واخа. За ямар ч байсан бас уурга нөхөж авахгүй болохгүй. За нөгөө саримсаа бас идэх хэрэгтэй шүү дээ. Энд чинь бас нэг сурчлагын юм байгаа шүү дээ. Хар саримс гэдэг байгаа нэг. Тэр их зүгээр юм байл шүү. Хар саримс бол их зүгээр надад таалагдсан. Яа энэ ганц өндөр хараа шууд шүүс мүс гоёж юу болчиход амар үлдсэн байна шүү дээ. Өндөр чинь ийм гоё байдаг үлээ. Японы талхад байх юм. Яг юм баггүй. Муудахчгүй ядчих. 3 хоног хийсэл гэж байна. Нандаа. За нөгөө та хүн намаа соншал Японы гоё түүх мөгөөс хуваалцдаг баахан тийм зурдаад ирдэг. Рекламын сурталчилгааны материалууд юм хийсээр угаад тэрийг ч ирж чадахгүй. За Япон улс интернет гайхамшигтай өсөө 127 саятай. Тэр 127 сая гэж хэлэх хэрэгтэй юм байлээ. Би бас 130 мөч өгсөн. Хүүгүү Ганхуухаа тэгж хэлж болохгүй шүү. Ягаад гэвэл 127-оос багасаад байгаа гэж хэлээ. Тэгэхээр нэгэсэндээ Японы одоо хамгийн том асуудал бол энэ төрөлтэй асуудал байна. Залуучууд маш бага хүүхд гарч байна. Нэгэсэндээ өгсчүүлэн нэг давмаадаад төрөлт их багасаад энэ японочдыг сони хүүхд гаргахаас илүү нохоо халтаад авчих юм. Нохоо хөгжгээ арчилчих юм. Хайрлах юм. Тэгээ энэ маань их хэцүү одоо тэгээд мэдгүй одоо хэдэн жилийн дараа би аягүй нэг Японы талаар нэвтрүүлэг хийх юм бол Японы хүн ам одоо 126 сая гэж бараг саяар багассан ч гэж магадгүй ийм тоон үзүүлэлт харагдаад байна. 40 мянган жилийн өмнө энэ Японы арлууд дээр хүн олдсон гэсэн ийм баримтууд байгаа. Тэгэхээр бас нэлээд удаан энэ Японы арал дээр бас хүмүүс байсан гэсэн. За ер нь бол японочдыг Азиас нэг жоохон тийм өөр хүмүүс гэдэг манайхан бүгдээрээ мэднэ. Тэгээ тэр нь одоо ямар үндэстэн байдгийг бэ гэхэн ерөнхийдөө энэ айны гэдэг нэг тийм үндэстэн байсан юм байна дээр гэдэг. Одоо ч бас тэд нар байгаа. Одоо нэг 200 мянган хүн ам үлдсэн. Тэр нь ерөнхийдөө Хоккайдо арал дээр амьдардаг юм шиг байна. Тэгээ айны гэдэг хүмүүс бол ерөнхийдөө юм тийм европчууд царайтай, маш ширүүн үстэй, маш баваасан сахалтай ийм нөхдүүд байдаг юм байна. Тэгээ энэ нөхдүүдээс Японууд их гаралтай гэж үздэг. Тийм ч үднээсээ японочдын хамар мамар нь бас европуудтай адилхан өндөр одоо үсг эзгэн нарай өөр одоо яг Аз төрлийн монголоидны гэж ярьдаг шүү дээ. Ер нь яг монголоидны раса гэж байгаа. Ерөнхийдөө энэ Азийн бүх хүн төрөлхтнийг Аз төрхтэй хүмүүсийг монголоидны гэж байгаа. Ягаад монголоидны гэснийг бол мэдэхгүй гэхдээ яг тэр Германы эрдэмтэн байт юм да химбэлээд Блумбах гэдэг нөхөр 1700 оны үед энэ расын судалгаа хийж байгаад European Mongoloidны гэж ингээд рас гаргасан. Тэр нь жаахтай мэдээж аргагүй манай нөгөө 12 дугаар зуунаас хойш Шингисийн байлдан дагуултай хойш хамаатай байх ягаад гэхээр бид ч дэлхийг эзэжсэн ард түмэн тэр сүднээс Аз хүмүүсийг юусэн Монгол гэж хардагч байж магадгүй. За ингээд Азуудаас бол арай өөр төрхтэй ийм хүмүүс байна. За ингээд үг түүхийг харахаар за мэдээж Японы түүх бол маш олон хаадуудын ийм түүхүүд байгаа. Би ингээд маргааш бид нар эндээс өглөө их босоод Японы алдарт Фужи уулар руу аялна. За тэнд очихдоо би та бүхэндээ бас нэгэн гоё түүх ярьж өгье гэдэг нэлээд бас уншиж судалж байгаа. Тэр маань мэдээж Юан гүрний их хаан Хувлаа хааны үед Японыг бол 2 удаа байлдан дагуулсан ийм түүх байдаг. Тэгээ энийг бас нэлээд уншиж байгаа. Тэгээ энэс та бүхэндээ бас хуваалцсан гэж бодож байгаа. Ер нь бол Японы түүх бол одоо тэртех манай эртнээс өмнөөс хойш ингээл явсараа бол хоорондоо жижиг момгууд байлцаар 1543 онд шиг санжин анхны нэг Японуудыг бүгдийг нэг нэгтгэх гэж үзсэн нэг тийм оролдлого гарсан. Тэр нь болохоор
Ода Набуянага гэсэн баха. Энэ Японы хэлүүдийг шийдэхэд айгүй хүндрэлтэй. За энэ нөхөр бол ерөнхийдөө бас Японы одоо энэ олон ханилгуудыг бас нэгтгэхэд нэг тийм улсрахуу зохион байгуулалтанд оруулсан гэдэг түүх байдаг. За хамгийн анх Европчуудаас Португалууд 1543 онд бол Японд хөл тавьж ирсэн. Тэрнээс хойш ерөнхийдөө голцоо Англиуд, Португалууд, за Америкууд тэрнээс хойш ирсэн. За Мэйжийн хувьсгал бол мэдээж хамгийн чухал он жил баг 1868 он яригддаг. За энэ хувьсгалаас хойш бол Япон бол өсрөнгөө хөгжиж ирсэн гэдэг ийм түүхтэй. За яг тэр үед одоо нөлөөсөн зүйл бол мэдээж Европчуудтай холбоо одоо худалдаа намайг хийдэг. За тэр тундаа Америкуудтай холбоотой байсан. Тэгээ Америкийн нөхөр Мачо Перри гэдэг нөхөр их одоо Японы түүхэнд их тодор бичигдсэн нөхөр. Энэ нөхрийн талаар бол киноч хүртэл хийгдсэн. Манайхан бүгдээрээ мэдж байгаа нөгөө энэ Том Крузийн тоглодог Самурай гэдэг кино. Энэ нөхрийн одоо үндсэндээ хийгдсэн ийм кино гэж байна. За Оросууд маань ч гэсэн Японуудтай энэ хүрээлэн арлаар дамжаад бас нэлээд холбоотой байсан. Хамгийн анх ирсэн нөхөр нь бол Путятин гэдэг баха нэг адмирал нөхөр. За энэ бол одоо бас Японы түүхэнд нэлээд байр суурь эзэлдэг ард түмэн. За тэгэх сонин түүхүүд бол бий. За мэдээж Монголын түүхтэй холбоотой түүхийг би та бүхэндээ маргааш яриагээд хэлсэн байгаа. Ер нь бол монголчууд маань энд 2 удаагийн дан хийгээд нийтдээ 140 мянган монгол цэрэг. За монгол цэрэг гэх нь хайшаа ер нь бол монгол цэргүүд маань цөөхөн байсан. Тэр үед юан гүрнийг захирж ирсэн хувилаа хаан маань бол хөвчлэн Солонгос хятад цэргүүдээр бүрдсэн юм. Тэгэхээр 140 мянган цэрэг одоо тэр дайнд бол нас орсон ийм гашуун түүхтэй. За эргээд харахаар Япончууд өөрснөө бас их тийм түрэмгийн ард түмэн мэдээж дэлхийн 1-р дайны үед дахиад нөгөө Лига Наци гэж байсан юм да. Тэрний хүрээнд Японууд чинь Орос, Англи, Францтай нэг альянс болж оролцож ирсэн. За дэлхийн 2-р дайны үед бол мэдээж манайхан бүгдээрээ мэдж байгаа Итали, Германтай нэг альянс болоод орж ирсэн ийм түүхтэй. За Япончуудын гайнаас болж Америкууд бол дэлхийн 2-р дайнд татагдсан. Нөгөө Алдар Перл Харбор гэдэг киног манайхан надад хэлүүлдэг бүгдээрээ үзсэн баг 41 онд Японууд гинтийн Перл Харборд дайрснаар одоо Америкууд дэлхийн 2-р дайнд орсон. Энэ чих буруу зүйл болсон Япончуудын хувьд бол дараа нь эргээд одоо Токиод жишээлбэл Америкийн нисэх хүчин бөмбөгтүүд бол яг л одоо нөгөө Монгол цэргүүд 140 мянган өгсөн бол яг тэрнтэй адилхан 140 мянган Япончууд бол Токиод жишээлбэл нас орсон байх түүхтэй. Ер нь юм гэдэг бол заавал өгөө аваатай байдаг юм сонин түүхийн юу харагдаад байгаа юм үүднээс харахад. За ингээд яриад ах юм бол Японы түүх бол одоо нэг оройн дотор нэг өндөг эдэнгээ ярьчих зүйл биш. Тийм учраас та бүхэндээ ингээд баг багаар сонирхолтой зүйлүүд нь байвал бас ингээд яриад явъя гэж бодож байна. Ер нь бол парламентын загсалтай орн одоо тэр тундаа бүр парламентаа сонгодог парламентын загсалтай орн Шинзо Абе гэдэг одоогийн ерөнхий сайд нь бол одоо Японы түүхэнд маш удаан энэ улсыг удирдах байгаа юм түүх. За мэдээж дээрэс нь одоо Симбалицкий хаан импери ус гэж ярьдаг хаан засгалтай хаан одоо бэлэг тэмдэг нь бол одоо Хирогито гэдэг одоо мундаг хаан одоо удахгүй хүүтэй хаан ширээг өгнө гэж зарласан байж байгаа. Тэр нь одоо 19 онд тохиох юм шиг байна. За 20 онд бол мэдээж Токиогийн Олимп болно. Эндээ одоо үжээ бэлдээд эхэлсэн харагдаж байна. За нэг сайхан битээ бол манай Сумогийн хавраг Хакко маань Токиогийн Олимпийг нээн гэж байна. Ер нь бол монголчууд бид нар Олимп Бээжинд Олимп болсноос хойш их явдаг болцсон. Токио бол бас төдийлөн хол биш учраас 20 онд манайхан монголчууд нэлээд авчаад суух байх гэж бодож би ч усаас гэрүүлээ авчих гээд одооноос бэлтгэлээ хийж байна. Одоо би Токио 20 онд ирэх байраа одоо би загч байна энд. Тэгжээж надад тэр байр минь хямдхан болдог. Жолооч молоочоо хүртэл гэж байна. Энд юу нэг бас тийм монгол залуучууд жолоо молоо бариад хүн амьтанд туслаад их сайхан явж байна. Бидний үүсэлт одоо бидний 2100 яны өрөөнд гэсэн 2 монгол залуу бид нар их сайхан үйлчилж байгаа. Тэр даас давгаа нөгөөд нь хэмлэлээр нэрийг марчлаа. 2 доос баярлалаа гэж хэлэх зүйтэй баг. За нэг иймэрхүү тэгээд маргааш Фужи хэмээх гайхамшигтай ууд руу хэдүүлээ. Явъя. Нөгөөд чинь яриандаа халаад нөгөө өндгөөч мартсан, өснөөч мартсан ярьж штэ. Би ч тэгээд яриа хүн шүү дээ бас тэгээд. Даатаа тэгээд нөгөө намаа барьж аваа. Гэтэ өнөөдөр түүх мөхийн ном уншихгүй шиг. Өнөөдөр хайртай Янаныхаа номыг уншаад. За нөгөө алдарт нөгөө манай заяа сэргэлэн заяаг юу гэсэн гарчээд ингээ асаагаад тавьчихсан да. Ингээл унтлаа. За маргааш уртлаа. Маргааш уулзлаа баяр та. Өндөг талхыг арын хоолнд хоршуулж байгаа оролцогч маань нэг бэлэн гомонго хадгалахаар шийджээ. Өөрт нь болж ивэл энэч зөвлөдөг. За юутач хэрсэн арлын Японд ирсэн 3 дахь өдөр өндөрлөж байна. Азийн хөгжлийн манлайлагч энэ оронд үзэж харахаас аваад сонсох зүйлч их байна да. Дараагийн дугаарт та бүхэнтэйгээ хуваалцах болно.
Нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд жаргаж байна. Наран улсын тэнгэрт 2100 йен реалити шоуны 4 дахь нар мандах тэр цагт таныг хүлээж бай. Түр баяртай үзэгчдээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоме. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайсо брэнд. Ивент тэтгэгч Southern Coffee. Монгол хүний таашаа хамтыг монголчууд бүтээв. Үндэсний контентийг дэмжин ажиллагч дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэгч Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mild Cosmetics. Ивент тэтгэгч Хар сармис, Хаан сармис. Яна, яг сонаа гэхгүй. Хараад баг толгой удаж гэж байна. Олон галт уулын нийлбэр болсон энэ улсын халуун аршааныг нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Кагомигийн үйлдвэрт аялсан тэмдэглэлийг дараагийн дугаарт үзүүлэхээр бэлтлээ. Сайн йогурт, гишүүн энэ тортой шин төрөл худалдаанд гарлаа. Ядарч өгөх нэ. Даргаа